Сайн байцгаана уу? Намайг Золжаргал гэдэг. За, Аян Золоо хуулийн фирмийн үүсгэн байгуулагч гишүүн, одоо гүйцэтгэх захирал ажиллаж байгаа юм хүн байна. За, манай хуулийн фирм бол 2013 онд үүсгэн байгуулагдсан. Хуульч эрх зүйн байдлын шинэчилсэн найруулга хуультай холбогдуулан болвол шинэчилсэн зохион байгуулалтанд орж за Аян Золоо хуулийн фирм маань бий болсон байгаамаа. За, үүсэл хөгжлийн хувьд бол анхлан бол энэ 2004 оноос эхлэлтэй Монголын одоо шүүхийн мэтгэлцээний холбооны залуучууд нийлж энэ хуулийн фирмийг байгуулсан байна. 2013 оноос хойш бид юу хийсэн бэ гэвэл одоо Монгол улсад бол анхлан одоо дуудлагын юмгүй бол тусгай дугаараар хууль зүйн анхан шатны зөвлөгөө мэдээлэл өгч байлаа. За, мөн цахим хаягуудаар мэйлээр зайнаас иргэдэд үнэ төлбөргүй хямд өртгөөр ингэж зөвлөгөө мэдээлэл өгч ирсэн. За, мөн бол тодорхой сэдвийн хүрээнд, тодорхой эрх зүйн сэдвийн хүрээнд видео бичлэг, текст, аудио хэлбэрт оруулан ингэж хүргэж байсан. За, ер нь бол тэгээд манайхан хуулийн фирмийн залуучууд ярилцаж байгаад бол энийг одоо нэг нэгдсэн одоо систем болгож, платформ болгож хөгжүүлэх ёстой байна гэсэн шийдэл дээр бол санал нэгдээд 2018 онд бол анхны энэ iLaw гэсэн платформ төслийг хэрэгжүүлж эхэлсэн байна. За, энэхүү төсөл маань өөрөө бол хууль зүйн үйлчилгээг одоо цахимаар иргэдэд гар утсаар нь дамжуулан хүргэх зорилготой ийм төсөл байсан. Тэгээд энэхүү төслөө бол биднес зөвхөн Монгол улсад гэхгүй бас олон улсад нэвтрүүлэх юм сонирхолтой байсан учраас Солонгосын хуулийн фирмүүд болон Америкийн, Германы хуулийн фирмүүдэд хамтран ажилладаг хуулийн фирмүүд рүүгээ бол төслөө явуулсан. Тэгэхэд бол бас Германы хамтран ажилладаг хуулийн фирмээс бол манайхыг за ер нь бол танайх энэ өөрчлөлт хийгээрэй, манай энэ Европын олон улсын бас энэ чанар инновацийн өсөлтөд шагнал өгдөг ийм байгууллагад танаас хандаад үзээч ээ гэсний дагуу биднес материалаа явуулаад нэг сар гарангийн хугацаанд шалгагдаж үзсэний эцэс дээр бол биднес бол бас энэ олон улсаас бол энэ инновац технологийн өсөлт гэсэн энэ чиглэлээр бол Монгол улсаас анхлан бол алтан цомыг хүртсэн байдаг юм аа. За, энэхүү алтан цом нь бол одоо сүүлд бол 19 сарын 20 онд бол таван нудан брэнд маань бас энэхүү Монгол улс хоёр дахь цомыг авсан ийм байгууллага болсон байдаг. Технологид суурилсан хууль зүйн цогц платформ iLaw. Та өөрийн үнэт цагийг хэмнэх хууль зүйн зөвлөгөө үйлчилгээг гар утсаараа хаанаас ч авах боломжтой. Эрх зүйн үйлчилгээг иргэн бүрт. Миний цахим хуульч iLaw.